аппаратыг болохоор би өөрөө 2 жил зүсэн бичүүлэгч аппаратаа дахиад бараг жил гарan зүсэн одоо энэ дотроо наацсан байгаа. Бичүүлэгч аппарат байгаа. Миний шүдэм тэгшгэн байгаад ер нь бол яг тэр имчилгээг юу гэдгийг ерөөсөө ойлгоогүй байж байхдаа аппарат зүвцэн. Тэгээд эхний үед айгүй хэцүү байсан. Амар их холгодог байсан. Тэгэл унаад нөгөө имлэг дээр ч байн очоод нэг аппарат зүүхэд яг юуг анхаарах вэ? Ер нь яад юм бэ гэж нэг ойлголттой болвол зүгээр гэж бодсон юм аа. 전화가라 상어만 전화신 감자도 드셔 들어볼까? 좋았어. 이번에 악어 코딱지 깜짝깜짝 아이고 이건 달콤한 초콜릿? 그거 초콜릿 아닌데 또 나와 줄줄줄줄이 나와 생쥐도 먹고 여기 생쥐 안녕. 바이바이. За, ажил дээрээ байж байна. Өнөөдөр аппаратны талаар хүргэнэ гэж ийсэн. Би өөрөө 3 жилийн өмнө аппарат зүүж ийсэн. Зуултгүй гэдэг гажигтай. Тэгээд тэрийгээ засуулсан. Тэгээд одоо бичүүлэгч аппараттайгаа байгаа. Бичүүлэгч аппарат гэж юу вэ гэдгийг бас одоо тайлбарлана. Шүдний гажиг бол янз бүрийн шалтгаанаар үүснэ. Хамгийн нэгдүгээрт ген, аав ээж эмээ өвөөгийн шүдний одоо хэлбэр байршил, хоёрдугаарт нь зуршил гэж байгаа. Хүүхдүүд маань хурууга хөхдөг, дээрэс нь амаа ангархаа унтаад байвал шүдний гажиг үүсдэг. Хүүхдүүд ялангуяа маш их амаа ангааж унтдаг. Амаа ангааж унтснаар яадаг вэ гэхээр хүний хоолой хураашдаг. Хүний хоолой хураашгаар уг нь л ингээд тагнаа ийм хүнхэр хэлбэртэй энэ тагнаа руугаа хил маань ингэж наалдаж унтах ёстой. Тэгжиж одоо шүднүүд маань энэ тойрсон шүднүүд маань зөв ургаж зөв байранд байх ёстой. Гэтэл энэ нөгөө нэг амаа ангархаа унтснаас болж хураашаад хил маань хоошоо хоолой руугаа ингээд орчдөг, хоолой руугаа ингээд ойртцдаг. Тэгэхээр энэ хүнхэр байх ёстой тагнаа маань ийм болоод ирэхлээр урд энэ хоншорын энэ урд байрлалтай энэ шүднүүд маань буруу хэлбэртэй болж ургаж эхэлнэ гэсэн үг. Дараагийнх нь манай монголчуудад маш их тохиолддог одоо араа шүднүүдээ маш их ахуулчихсан байдаг. Тэгээд араануудаа ингээд ахуулсан болохоор ингээд арааны юм шүдгөө явж идэг тийм үү. Тэгэхээр энэ ингээд удаа яваад байх юм бол хамгийн хаатлын юм ахтараа буруу аргах яг энэ байхгүй шүдний зайгаар нөгөө шүднүүд маань дайлиж игнэний гажиг үүсдэг. Дээрэс нь хамгийн том шалтгаан нь хүний эрүүний ясны бүтэц маш их өөрчлөгдөж байгаа. За эртний үед хүн өргөн шанаатай, өргөн эрүүтэй байсан. Өргөн ясанд зориулаад 32 шүд байсан. Гэтэл одоо хүмүүс яаж байгаа гэхээр хатуу юм заажилхаа болсон, маш их зөөлхөн зүйлүүдийг иддэг болсон учраас хүний эрүүний яс маань жижигхэн болсон, шанааны яс ч гэсэн бас жижигхэн болсон. Тэгэхээр тэр ийм жижигхэн ийм эрүүний яс нь 32 шүд маань багтгаа болсон. Тэгэхээр яалтчгүй ийм том өргөн ийм зайд 30 оюулаа орох ёстой юм. Жижигхэн ийм ясанд болохоор багтахгүй наан цаанаа ингээд ингээд орчиж байгаа байхгүй юу? Ингээд сүүлийн үед хувьслаад агаад ахтараанууд маань ургахаа болж байгаа. Сүүлийн үед төрсэн 2000-ад оны хүүхдүүд ихэвчлэн ахтараа төрөлхийн байхгүй ийм төрж байгаа, апдейт хийгдэж байгаа. 12-оос 14 нас хүний энэ яс маань гүйцэд төлжиж эхэлсэн тэр цагаас хойш аппарат зүүх
боломжтой гэж үздэг. Язаарууд нь хэр зэрэг бэхжснээс одоо шалтгаалаад гүйцэд бэхжсэн байвал аппарат зүүх боломжтой болж гинэ гэсэн үг. Америкт саяхан 70 хүн хүртэл аппарат эмчилгээ хийлгээд одоо засуулсан ийм тохиолдол гарсан. Тэгэхээр нас бол хамаагүй. 18-аас 24 сар байдаг. Энэ дээр нэг зүйл нь зөвхөн яг энэ аппарат эмчилгээ маань дунджаар 2 жил байгаа шүү дээ. Энэний дараа бэхжүүлэгч аппарат гэж ийм зүйлүүд тагнааны байрлалыг, амны хөндийн байрлалыг маш үр дүнтэйгээр хамгаалдаг гэсэн үг. Тэгэхээр энийг маш сайн зүүн. Энийг зүүх хугацаа бол бас өчтөн болгонд өөр дунджаар 1 жилээс 3 жилийн хугацаатай. Дараа нь ийм бэхжүүлэгч аппарат гэж нэмэлтээр зүүдэг. Энэ маань яаж байгаа юм бэ гэхээр нөгөө нэг 20 жил, 30 жил шал ийм буруу байрлалд байсан шүдийг маань 1 жил, 2 жилийн дотор зөв байрлалд оруулаад ингээд гой хэлбэртэй болгоцсон тийм үү. Гэтэл нөгөө нэг хуучин тухтай байсан, нөгөө буруу байсан, олон жил нөгөө тэр байрлалтай байсан игнэр үгээ маш хурдан ингээд нүүх гээд байдаг. Тэгэхээр энээс хамгаалаад нааж өгдөг байгаа. Энийг болохоор насан туршдаа зүүнэ. Миний хувьд болохоор аппарат зүүж байхдаа надад энийг тайлбарлаж өгөөгүй байсан. Тэгээд ер нь л аппарат эмчилгээ бол сайн одоо төлөвлөж шийдвэр гаргаж байж энэ бүх зүйлийг мэдэж мэдлэгтэй байж зүүх ёстой эмчилгээ. Яагаад гэвэл шүд алган дээр аппарат наачж байгаа шүү дээ. Тэгээд энийг чинь төмрөөр ингээд татж байгаа тийм үү? Бүдүүн төмөрхийн, сар олгон хангалуулна, унан буцаагаад наан угааж арчилж болохгүй, сайн угаагдахгүй болохоор буйлны өрөвсөл үүсээд шүдээ угаахад дандаа цус гардаг. Тэгээд хил ярианд ч гэсэн буйлыг маань ураад ерөнхийдөө жоохон хэцүү байдаг. Тийм учраас хоол унд сайн идэж чаддаггүй. Тэгээд тэрнээсээ болоод аппарат зүүхээр хүмүүс турдаг гэж ярьдаг шүү дээ. Ийм зүйлүүд байдаг учраас миний хувьд болохоор яг эмчилгээний сүүлийн одоо хугацаанд төрөх төгсөнч байсан болоод тэрөө хурдан л энэ төмрөө ингээд ахуулмаар санагдаадсэн. Ягаад гэхээр байнга л нэг ийм асуудалтай, хоолны ч асуудалтай, шүд угаахад цус гараад ингээд нэг юм байгаад байсан болохоор хурдан ахуулахыг хүссэн. Тэгээд энийг зүүн гэж бол мэдчихсэн. Энийг дахиад зөв. Энэ бол нэг айхтар тийм хэцүү зүйл байхгүй. Энийг болохоор яг наан гэж хэлэхэд нь бол айгүй тийм хэцүү байсан. Ягаад гэвэл нөө сүулдэ шүд маань маш ингээд айтайхан харагдаад ирэхлээр за одоо болноо гэд ингээд хурдан дуусгач гадсан. Бараг ингээд анх эмчилгээ хийлгэхэд маань надад энийг ингээд насан туршдаа дахиад ийм зүгнэ гэдгийг хэлсэн бол би эмчилгээ хийлгэхээргүй хэмжээний тэгж хүлээж авч исэн. Гэхдээ хүний хэл ийм булчин байгаад байгаа байхгүй юу? Булчинлаг. Тэгэхээр одоо нэг ламп ч байна уу, нэг имплант ч байна уу, одоо ийм зүйл наасан байна уу, дасах гэж нэлээд их хугацаа шаардагддаг. 3-аас 6 сарын хугацаа шаардагддаг. Тэр үртэл жоохон тухгүй. Унаад, буцаж наалгаад эсвэл хил ярианд айгүй төвөгтэй ингээд шүлс үсрээд байгаа ч юм шиг ийм эвгүй зүйлүүд тохиолддог. Тэгтээ нэгэнт биений маань бүтэц тийм үү хэл уруул одоо тагнаа маань би энэнтэй хоршиж үйл ажиллагаа явуулах ёстой юм байна гэд ойлгоод ирэхээрээ энэ маань тухтай болоод хэл яриа маань зүгшрээд дээрэс нь хэл маань бас одоо яг мэдрээд эхэлждэг. Тэгэхээр унахгүй, ерөөсөө унахгүй. Минийх ямар сайндаа унаагүй яг 1 жил болж байна одоо. За, ийм зүйлүүд бас байгаа шүү. Үзлэг зөвлөгөө аваад за шүд маань яг ийм төрлийн гажигтай байна. Ийм төрлийн аппарат танд зөвлөё гэд өгнө. За энэний дараа нарийн аппаратны онцлогоо гэж авдаг. За аппаратны нарийн онцлогоогоор яадаг вэ гэхээр яг ийм өөрийнх нь шүднийг макетыг ингэж гаргаж өгөөд за энэ дээр нь тулгуурлаад эмчилгээний арга боловсруулдаг. Одоо маш сайн төлөвлөсний дараа аппарат наагддаг. За тэгээд аппарат наагдсан болвол сард 1 удаа чангалгаа хийгдэнэ. За аппаратанд бол шаазан аппарат, металл аппарат, клипси аппарат зөвхөн дотроо ингээд наадаг. Гаднаасаа юу ч харагддаггүй ийм аппарат байна. Өөр нөгөө тунгалаг аппарат гэж байна. Эмчилгээний хувьд бол яг энэ наадсан байгаа аппарат шиг үр дүнтэй.
маш сайн эмчилгээнийхээ өдрийг баримтлах ёстой. Яагаад вэ гэхээр нөгөө хоёр шүдмэн ингээд уулзаад тэдэн миллиметрийн дараа урагш нь хойш нь хөлгөн ч юм уу ямар нэгэн төлөвлөгөө байгаа шүү дээ эмчийн. Гэтэл эмчилгээнийхээ өдрийг баримтлахгүйгээр сар 2 сар ирэх юм бол нөгөө байх ёстой хэмжээнд очихгүйгээр эргүүлээд зүрх ч юм уу бүр наашаа цаашаа болоод анх байсан шүднийхээ гажгаас ч илүүтэйгээр ийм өөр буруу хэлбэртэй болох эрсдэл байдаг аахгүй юу. Тэгэхээр эмчилгээнийхээ өдрийг маш сайн баримтлах ёстой. Ялангуяа манай залуучууд 10 үдтэй хүүхдүүд аппарат эмчилгээ бол өвддөг гэж би хэлмээр байна. Яагаад гэхээр гоё клип үзээд ч юм уу эсвэл одоо Instagram энтер үзээд нөгөө нэг юм аппарат зүүж байгаа хүмүүс гоё харагдаад ирдэг байхгүй юу? Тэгээд ингээд аппарата зүүя үнэхээр гажигтай байна гэд ингээд наалгаад явчаад оройн ихжээ эн чинь өвдөд байна гэдэг. Энэ өвднөө. Энэ яагаад өвдөж байгаа вэ гэхээр энэ нөгөө нэг шүднүүдийн чин дээр ингээд зөндөө язаарууд байгаа штэ. Харагдж байгаа л энэ 6 мм ч юм уу байгаа. Дээшээ дахиад 10 мм-ийн ийм яс байгаа шүү дээ, шүд чин яс. Тэр шүднүүд тэр ингээ яснууд маань хоорондоо зайтай болоод юм уу, нээгдээд юм уу, дотгошоо болоод юм уу, бүхлээрээ энэ шүднүүд чинь хөдөлж байгаа. Тэгэхээр өвдөх нь аргагүй. Өвдөж гинэ гэдэг чинь шүд чинь сулраад эмчилгээ маш сайн явагдах боломжтой болж гинэ гэсэн үг. Ийм язаарууд шимэгдэх ийм үзэгдэл 1000 хүний нэгдэн тохиолддог. Солонгост энэ тохиолдолд яадаг вэ гэхээр 6 сар болгон хэмжилт хийгээд хэрвээ анханасаа өөрийн шүд нь богинохон ийм язаартай байсан хүн эмчилгээнийх нь нөгөө давтамж нь арай хол тэгээд бүдүүн ийм нумаа татаал шууд ингээл татаал хурдан чангалаад байхгүй маш зөөлхнөөр нэгдүгээр одоо нумыг хийсэн бол 5-7 хоногийн дараа 2 дугаар нумыг хийх гих зэрэг хүчтэйгээр эмчлэхгүйгээр зөөлнөөр эмчилж ийм арга байдаг. 3 сар болгон энэ шүднийхээ хэмжилтийг энтер хийлгэхгүйгээр одоо манай дээр ч гэсэн шүдний аппарат наалгачаад бүтэн жил ирээгүй хүмүүс ганц 2 байгаа. Тэд нар маань үзчихвэл заавал ирээрээ хэрвээ энэ шүд чинь тийм үү гээд олон сар ингээд чангалгаа хийхгүйгээр буруу ингээд зуулттайгаар хөдлөөд суларчсан явж байгаад үүдэн шүд маань унах юм эрсдэлтэй байдаг шүү. Таны энэ үүдэн шүдийг унах юм бол хэн хариуцах юм бэ? Энд чинь гоо сайхны маш чухал эрхтнүүд юм шүү дээ. Аппарат зүүж байхдаа хоол хүнсэндээ маш их анхаарал хандуулах ёстой. Мэдээж угаасаа буйлан сулраад өвдөлт мэдрээд байгаа учраас ийм хатуу юм идэж чадхаа болно. Хүчээр бас үүдэн шүдээрээ ямар нэг юм идээд аппарата унгаагаад байвал танд бас асуудалтай. Байнгын эмнэлэгт тэгэл 7 хоног болго ирээд ах хэцүү шүү дээ. Тэгэхээр та өөртөө жоохон анхаарал тавиад идэж уух юмдаа маш их анхаарах хэрэгтэй. За хатуу юм идэж болохгүй гэсэн манайхан ялангуяа алим, хавраг, том ингээд мах идцээ унгаацаа ингээд нэг эрэхтэй бүр 7-8 уулангийн унгаагаад ирдэг байхгүй юу? Инглээгээд таны эмчилгээний хугацаа л уртсаад байна гэсэн үг. Энийг болохоор хүн болгонд одоо ижил бус тоогоор суулгана. Одоо буйланд нь ингээд суулгачдаг. Тэгээд хойшин татах юм уу, урагшин татах юм уу, эсвэл ингээд хэвтцэн байгаа арааг нь босгох юм уу? Ийм зүйлд зориулагддаг. Энэ бас маш их өвддөг. Эхний 2 сар бол нэлээд ийм хэцүү байдаг. Хоол идэхэд дотроо нөгөөх нь ингээд хоёр тишээ холхиод хөдлөөд байдаг. Тэгээд тэрнээсээ ингээд ирзэн ингээд татах хэрэгтэй байдаг байхгүй юу? Өөрөө хүн юмаа идэхдээ ирзэнээ аваад тэгээ хоолоо эзний дараа буцаагаад нөгөөх рүүгээ ингээд ирзэнээ зүүж явах ёстой. Зарим хүмүүс эмчилгээнийхаа туршид жоохон хэцүү байна, өвдөд байна гэд энийг ирзэнээ ингээд татахгүй хүрээд ирдэг байхгүй юу? Тэгэхээр тэр сарда ямар ч эмчилгээ явагдаагүй дахиад 1 сар уртсаж гинэ гэсэн үг. Тэгэхээр нэгэнт та шийдээд аппарат зүгээд шүдээ гой болгоё, гоо сайхан болъё гэж шийдсэн бол баг зэрэг золиос эрэхтэй ганц 2 сар үүнийг твчээд нөгөө хий гэсэн юмыг нь өөрөө санаачлахтайгаар маш зөв
хийх юм бол эмчилгээтэй хурдан явагдана. За нэгдүгээрт өөрийнхөө шүдний сойзоор ингээд угаагаад за араагаа маш сайн угаалаа. За араас нь аппаратны сойз энийг болохоро яг энэ аппаратныхаа завсраар ингээд үрж өгнө сайн. Дээрээс нь бас ингэж үрээд, доороос нь ингэж үрээд. За ингэж угаасныхаа дараа сойтгоор аппарат чинь дөрвөлжин хэлбэртэй шүү дээ. Ингээд сойтгоо оруулаад дээш нь, доош нь угаана. Шүд болгоноо ингэж угаана. За дараа нь хамгийн чухал нь энэ water pick гэдэг ус шүршигч байгаа. Купан дээр 10, 20, 30 мянга гэд янз бүр байгаа. Шүднийхээ зай завсрыг ингээд угаана. Энийг бол аппарат сууж байгаа бүх хүн зүүх ёстой, цэвэрлэгээ хийх ёстой гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөсөн байгаа. Би ч гэсэн энийг хэрэгжилж ийсэн. Маш үр дүнтэй. Ер нь бол айгүй сайн. Энийг заавал аваарай. За тэгээд хамгийн их ирдэг нэг асуулт байгаа. За Монголд би ингээд аппарат хийлгсэн. Энийг эндээ ингээд чангалуулъя гэдэг. Энэ бол боломжгүй. Яагаад гэвэл хүн болгоны шүд ийм харилцан адилгүй бүтцтэй. Дээрэс нь аль шүдийг хааш нь хөдлөх вэ гэдэг ийм маш нарийн оншилгоо явагддаг байхгүй юу? Одоо жишээлбэл энд нэг юм шүд байхгүй тийм үү? Энд макетанд шүд байхгүй бол зарим тохиолдолд хойно байгаа арааг урагшин татах эмчилгээ боломжтой байж магадгүй. Энэ юунаас шалтгааллах вэ гэхээр энд байгаа тэр язорын бүтэц, ирүүний бүтэц маань ийшээ шилжихэд бэлэн байна. Нарийн шинжилгээгээр гараад ирдэг. Гэтэл зарим хүмүүстээр энэ том араа маань урагшлах ямар ч боломж алгаа, буйлны ясны бүтэц болохгүй байна. Тийм учраас улам зай гаргаад энд нь имплант хийлгэх шаардлагатай гэсэн. Хүн болгон дээр маш олон өөр төлөвлөгөө, өөр эмчилгээний аргууд ашигладаг. Энэ маань яг адилхан эмч болгоны тактик, техник өөр. За Солонгост төгссөн эмч мэргэжилтнүүд ялангуяа аль сургуулийн, аль докторийн шав, аль Америк юм уу, Германы эрдэмтдийн эмчилгээнд суурилсан эмчилгээ явагддаг гэдгээр өөр байдаг. Оросд төгссөн эмч нарын техник нэг адилхан байлаа гэж ботход Солонгост төгссөн, Америкт төгссөн эмч нарын техник маш өөр байдаг. Тийм учраас эмч болгоны техник, тактик, эмчилгээний төлөвлөгөө өөр учраас энэ дунд та хэрвээ Монголд онцлогоогоо хийлгээд Монголд ийм эмчилгээ хийнэ гэсэн бол энд Солонгост төгссөн өөр ингээд тактик барьдаг эмч яг тэр эмчилгээний зарчмаар эмчлэхгүй байх магадлал маш өндөр. Тэгээд дээрэс нь энд нөгөө онцлогоог хийгдээд шүд нь анх ямар хэлбэртэй байсныг мэдэхгүй, хэдэн жил зүүснийг нь ч мэдэхгүй, ямар ч юм баримт нотлохоо байхгүй юмн дээр Солонгос эмчнэр яаран шууд хүний шүдийг шууд чангалъя гэж хизээж шийдвэр гаргадаггүй. Энэ маш өөрөө олон эрсдэл дагуулдаг. Хамгийн нэгдүгээр нөгөө нэг шүдний язоор жижигрээд үүдэн шүднүүд нь унах гэж байгаа хүн маа дээр хүртэл ирсэн гэж би хэлсэн те. Өөрөө Монголд аппарат зүүж агаад энд бас нэг эмнэлэг дээр ирээд боломжтой гэд аппарат зүүсэн байсан. Гэтэл энэ хооронд шүдний маань язоор жижигрээд энгийн бас зүгээр нэг юм зайгаал тэгшлүүлэх гэж исэн хүний маань үүдэн шүд минь юм дорцоогоо түрээд ирсэн. Тэгээд зүгээр байсан шүд маань ингээд дорсоочглоо. Одоо яах вэ гэд дорсооцсон байгаа шүдэн дээр ингээд босгохлоор нөгөө үүдэн шүд маань язоор нь бага байгаа учраас унах гад байна. Тийм болохоор багч чүрхэхгүйгээд бүр үзлэг хийхгүй байсан манай эмч. Жохон хүндхэд л энэ шүд нь унах гэж байна. Тийм болохоор би энэ эрсдлийг үүрч чадахгүй гэд. Тэгээд энэ цаашлаад яг ямар байсан гэд яхаар өөрийнх нь ямар ч тэмдэглэл байхгүй, ямар ч X-ray зураг байхгүй учраас шүүхэд хандаад ч нэмэргүй болчихсон. Ийм тохиолдол байсан. Тэгэхээр шүдний аппарат, гажиг заслын эмчилгээ гэдэг бол хүний гоо сайхны маш олон эрсдлийг даадаг
ийм эмчилгээ байгаа. Тийм учраас та өөрөө ч гэсэн үүн дээр маш зөв сонголтыг хийх ёстой. Тэгээд шийдвэр гаргах ёстой шүү гэж хэлмээр байгаа. За тэгээд аппарат хийлгсэн үр дүн бол гоё байдаг аа. Өөртөө ихтэй болдог. Юм идэхэд гоё тухтай болдог. Тэгээ дээрэс нь инээгээд гоё зургаад аруулахад ч гэсэн маш гоё байдаг. Шүдний аппарат эмчилгээний хувьд бол ийм байна. Тэгээд асуух зүйлээ яг энэ бичлэгийн дор комментоор үлдээвэл би бас одоо мэрэгжлийн эмчнэрээс асуугаад өгч болно шүү. Тэгээд мэдээж Yonsei их сургуулийн профессор багш нараас бүрдсэн Yonsei Yulan шүдний эмнэлэг нээлттэй байна. Үүний хувьд бол би энд зургаар харуулчих. Бүгдээрээ байгаа. За тэгээд бай. Дараагийн бичлэгээр уулзъя. Дараагийн бичлэгээр болохоор ломб эмчилгээний талаар Солонгос эмчилгээний ялгаатай талуудыг хүргэнэ. Баяртай.